улсад барилгын салбар үйлчлүүлсний 96 жилийн тохиож байна. Эх орныхоо хөгжил цэцгэлтийн төлөө бүтээн байгуулалтын ажлыг хүн сорилтын жилүүдэж тасралтгүй үргэлжлүүлж байгаа барилгачд энэ жил 15,000 айлын барилга орон сууцыг ажилдад оруулахаар ажиллаж байна. Ойн баярын хүрээнд шилдэг бүтээн байгуулалт болон шилдэг аж ахуй нэгжүүдийг шалгаруллаа. Манай улсын барилга бүтээн байгуулалтын салбарт 45,000 гаруй хүн ажилладаг. Сүүлийн 2 жилийн хугацаанд тээвэр логистик, хил гал, үнийн өсөлтөөс шалтгаалсан бэрхшээл одоо ч бүрэн шийдлээ олоог байгааг салбарын удирдлагууд хэллээ. Хэдийн эрсдэл дагуулсан цаг үеч барилгачид олон арван цэцэрлэг сургууль эмнэлгийг барьж жилд 15,000 айлын орон сууцыг ашиглалтанд оруулсан өрнөн ажил амжилтаараа түүхэн ойгоо өгтөж байна. Орон сууцны салбарт 2 их найт ипотекийн зээлийг өгсөн. Энэгээр 13,500 бараг 14,000 шүү иргэн одоо орон сууц хулдаж авсан баг чий те. Барилгын салбарт нэлээд хүндрэлтэй байгаа. Барилгын материалын үн одоо хэд дахин өссөн. Ийм учраас бас салбарын бүтээн байгуулалт нэлээдгүй одоо саад болж байна. 96 жилийн түүхтэй барилгын салбарын шилдэгүүдийг өнөөдөр нэрлэлээ. Тухайлбал бүтээн байгуулалтын төслийн нийт талбайхаа 70%, 26 төрлийн мод бут тарьж ногоон байгууламжийг бий болгож чадсан төлөвлөлт замун шин технологиг нэвтрүүлсэн гэсэн амжилтаар хүлээгүй инженерийн компани хандшгай төслийг шилдэг барилгаар шалгаруулла. Дорсон цогц нарын юу хүлээж байгаа зүйл бол эрүүл аюулгүй, тэгээд яг л байгальлаг, тэгээд байгальтай маш ойрхон байх нөхцөлд бүтээж өгсөнгөө манай төслийн гол онцлог байдаг. Ийхүү аж ахуйн нэгжүүд хамгийн сүүлийн чанар стандарт бүрэн нийцсэн технологиор бүтээн байгуулалт хийхийг чухалчилж байна. Харин төсвийн болон олон улсын хөрөнгө оруулалттай томоохон төслийн ажлуудыг төлөвлөсөн хугацаанд ашиглалтанд оруулах чиглэлд анхаарч байгааг салбарын сайд онцоллоо. Ингэхдээ барилгын салбарт нарийн мэрэгжлийн боловсон хүчний хэрэгцээг нэмэгдүүлэх шаардлага байгааг хэллээ. Улсын төсвийн хөрөнгө оруулалт юм уу, гадны зээл тусламжаар одоо бид олон цэвэрлэг байгууламж за барьж ашиглалтанд оруулж байна. Тэнд ажиллах боловсон хүч бас дутмаг болж байна. Тухайлбал 3 жилийн өмнө гэхэл хариуцлага татвар цэвэрлэг байгууламж чиглэлд 3 4 хүн сургууль төгсчих жишээтэй. Тэгэхээр бид нар одоо энэ байшингаа барьж түүнийг ажилуулах инженерийн дэгний ажлуудаа давтан сургах тийм ээ. Одоо шинээр сургах асуудлууд бол бас салбарын сүмд тулгарч байгаа. Барилгачид дэлхийн чигт нийцсэн бүтээн байгуулалтыг бий болгож хамгийн сүүлийн үеийн интерьер технологийн шийдлийг нэвтрүүлсээр байна. Харин мэрэгжлийн боловсон хүчний залгамж чалааг сайжруулах тал дээр салбар хоорондын хамтын ажиллагааг нэмэгдүүлэх замаар анхаарах цаг болсон гэж үзэж байна.